Тэгээ манай холбооны эрхэм зорилго дээр нэг иймэрхүү юм тавьсан эрхэм зорилгоо оршихуйгаа хамгаалах гэж одоо оршихуйгаа хамгаална гэдэгтэр чинь манай нүүдлийн соёл иргэншил орох бах, Монгол хүн маань орох бах, одоо бидний үзэл санаа маань орох бах, итгэл үнэмшил маань орох бах, мал маань орох бах гэдэг ингээд энэ бүх оршихуйгаа цааш нь урт удаан хугацааны туршид өргөжлүүлэх, авж явах тийм шаардлага бидний өмнө одоо тулгарч байна. Өнөөдөр бол дэлхийд дээрээ даяарчлалын тухай, глобалчлалын тухай, дэлхийн өөрөө нэг тосгон болсон тухай биднэрт одоо тийм бусдаас ялгарх юмгүй байх тухай тийм онол үзэл санаа нь бол маш хүчтэй явж байгаа учраас энд хэдүүлээ 3 саяулаа хэрхэн яаж тисэж үлдэх вэ гэдэг асуудал бий болж эхэлж байгаа. Энийг бол одоо Монгол хүн болгон өөрөө бодох, өөрөө санах энэ тухайга одоо хичээн ажиллах тийм цаг үе ирсэн болоо да. Оршихуйгаа хамгаалахын тулд магадгүй энэ дээр бол хамгийн том дархлаа бол малчид дээр нь байгаа юм болоо. Хамгийн том дархлаа бол одоо бөө тэнгэртэй улсуудад маань байгаа юм болоо. Хамгийн том дархлаа бол энэ чиглэлээр судалж ажилдаг эрдэмтэн сэхэтнүүдэд маань байгаа юм болоо гэсэн тийм санаа. Энэ хүмүүсийн маань итгэл үнэмшил, оролцоо, хичээл зүтгэл бүгдөө нэг зорилго дээр нэгдэж чадах юм бол бидний дэлхийд яар цаашаа хичнээн даяарчлал, хичнээн глобалчлал гэж ярьсан ч гэсэн энд бол нэг тийм одоо цөлийн диваажин юм шиг, цөлийн баян бүрд юм шиг тийм Төв Азийн чэйжин дээр бид нэг тийм нүүдлийн соёлын Монгол ахуйн тийм диваажин цэцэрлэг түрээлэн бий болж үлдэх боломж бололцоо бол бас бидний гарт байгаа гэж бидний хичээл зүтгэлээс шалтгааллах болоо гэж бодож байна. Дараа нь нөгөө дархлааг бэхжүүлэх гэж саяхан би нэг хүүхэд нь гадаадд төрсөн сурдаг тийм хүүхэдтэй Ахмад айл очсон л да. Тэгээд эмээ өвөө хоёр нь ач үрстэйгээ жоохон хүүхдүүдтэйг ерөөсөө нөгөө хэлээрээ ойлголцохгүй байсан. Хэлээрээ ойлголцохгүй. Нөгөө хүүхдүүдтэй нөгөө буу цуушуур одоо цай сүү гэл ингээ сүүтэй цаймаа гэл хамаг байдалгаараа дайлж явах нөгөө хүүхдүүд нэг тийм хоол болгож идээшгүй те нэг хоошхгүй тэргээр нь муухай байна. Айж ин малаас айж ин хөдөө муухай ялаа шумуул ихтэй бошуухан гэрлүүгээ явъя гэсэн тийм сэтгэлгээ тэр хүүхдүүд нь дасар их байгаа. Тэгээд тэр өгшөн эмгөө хоёр яриад байсан л да. Хүүхдүүдээ их сайн сайхан болгоно гэд гадаад руу явуулсан сүүлд яар нь яг ямар юм руу явуулсан гэдгийг бол одоо бид нар одоо ингээ бодоход юу ч болчихоо гэдэг талаар их эргэлзэж гин гэсэн тийм утгатай юм ярьжсэн. Тэгээд тэн дээр бол бид нар бас бүгдөө бодох цаг болсон юм байна гэж бодож байна. За дараа нь бол энэ Монгол хүний ерөнхий өгөгдөл, чадамж, за байгаль цаг уурын нөхцөл маань бас бидэрт нөлөөлж байгаа байлгүй, тэр оюун санаа маань нөлөөлж байгаа байлгүй. Монгол хүн болгонд нэг тийм дэлхийн хэмжээний юм бодох сэтгэх тийм сэтгэлгээ хандлага бас байна гэсэн тийм ихтгэл төрөд байгаа. Одоо та бүхэн харж байгаа хүүхдүүдээр оюун санааны маань одоо оюун ухааных нь одоо урлагийнх нь хөгжмийнх нь спортынх нь гэдэг ингээд жоохон л дэмжлэг үзүүлсэн салбар болгонд хамгийн сүүлд ахмадууд маань ингээд дэлхийн хэмжээний том рекордуудыг тогтоогоод дэлхийд ингээд байна бид нар байна гэд хамаг амжилтуудыг аваад байгаа. Хүмүүсийн судалгаагаар тэгсэн чинь 46 хүн төлөө 45 хүн тутам нэг дэлхийн аварга ногдож ийн гэсэн тийм судалгаа гаргасан байлээ. 45 хүн тутам нэг дэлхийн аваргатай. Энэ үзүүлэлтээр харьцах юм бол жишээлбэл Хятад улс бол одоо баг одоо юу гэдэг те сая 2-3 сая ч юм уу дэлхийн аваргатай байх хэвээр байсан. Энэ нэг хүнд ногдох дэлхийн аварга тийм дэлхийн хэмжээний том үзүүлэлт тогтоосон хүмүүсийнхаа рекордор бол одоо баг Монголыг гүйцэх тийм хэмжээний юм одоогор байхгүй гэсэн тийм суу. Тэгэхээр энэ бидэнд бол өгөгдөл байна. Бидэрт ямар ч байсан нэг тийм юм байна. Байглаас нэг юм байна. Монгол хүн бидний одоо генд нь байдаг юм уу, цуснд нь байдаг юм уу, ахуйд нь байдаг юм ямар нэг юм байна. Энэ юмыг л одоо юу гэдэг нь те төр засгийн хэмжээнд, ард түмний хэмжээнд одоо бүх хүмүүсийн мэддэг чаддаг бүх хүмүүсийн дэмжин дэлгэрүүлэх талаар хэдүүлээ ажиллах цаг нь болсон юм байна. Энэ дэр бүр системтэй бодлоготой ажиллах цаг болсон юм байна. Хин нэгэн дураараа одоо юу гэдэг нь те нөгөө өөрийнхөө бор зүрхээр ингэ тэмцээд болж байгаа миг жоохон зохион байгуулалтанд ороо, жоохон дэмжлэг үзүүлээд ингэх юм бол үнэхээр дэлхийн дэвжээ бол ойрхон багшгүй байна. Магадгүй Чингис хааны маань одоо цагсан дараагийн 100 бол сэтгэлгээний 100 болно. Биеийн эзлүүл, сэтгэлийн эзлүүл биеийг хаашаа олдох гэдэг шиг тэр 100 тэр ирнийг авчрах цаг үе нь бол одоо цаг төгчөө тэр төгсөн мессежүүд нь бидний өмнө ингэж гарч ирээд байгаа юм шиг байгаа гэсэн тийм бодол төрж байна. Яг хоо үнэт зүйлс гэдэг манай холбооны үнэт зүйлс дээр яг хоо нэг юм ингэж эренбэлсэн хамгийн эхлээд хүнээ эренблээ. Одоогийн үед л төр маань байх юм байна, байгаль дэлхийн маань өв байх юм байна. Тэнгэр үзэл онол баримтлал маань байх юм байна. Энэ эренбээр одоо юу гэдэг нь те үнэт зүйлсээ эренбээд энэ юмагаал хайрлах, хамгаалах, дээдлэх чиглэлээр ажиллаа гэсэн тийм санаатай байгуулагдсан байгууллага. За энэ дээр яг хуу Тэнгэр үзэлтний холбооны хувьд нэг тийм мөрөөдлийн гэмээр юм уу да. Юу ч гэдгийг. Гэхдээ хэрэгжүүлье гэсэн тийм хүсэл эрмэлзэлтэй нэг тийм санааг та бүхэнд бас хэлж байгаа. Тэгээд та бүхэн дэмжиж болох юм байна гэсэн тийм сэтгэл төрөөд оролцоод ингээд явал болох лoo гэж бодож байна.
манай Тэнгэр үзүүлэлтний холбоо гэж байгаа нь бол өөрөө бид нар энэ холбоонд байгаа нэгдэж байгаа удирдах зөвлөлтөнд байгаа ажиллаж байгаа ажлын албанд ажиллаж байгаа сонгуульт албан тушаалтангууд тарьж байгаа хүмүүс нь бол ерөнхийдөө тийм менежментийн баг л бай. Бид нар дарга биш. Бид нар ямар нэгэн тийм албан тушаал эрх мэдлийн төлөө огт төөцөлдөхгүйгээр менежментийн баг хэлбэртэй ажиллавал илүү зохимжтой юм болов. Монгол ажиллаж байгаа бүх төрийн бас байгууллагуудыг харахад нэг тэргүүн дарга ч юм уу удирдах зөвлөл үүсгэн байгуулсан хэдэн хүмүүс нь тодорхой хугацааны явцад нэг тийм өмчлөх хандлагатай болоод бидний юм гэсэн юм болоод өөр хүн орж болохоор тэр нь өөрөө дэлгэрдэгчгүй явдагчгүй нэг тийм хүмүүсийн нэг тийм хувийн эрх ашгаа хэрэгжүүлдэг тийм болоод улс төрийн намууд нь ч тэгж гин төрийн бас байгууллагын ч тэгж гин. Тэгэхээр бид нар хэрвээ энэ одоо гэдэг нь Монголд байгаа энэ бүх төрийн бас байгууллагуудын алдааг давтах юм бол дахиж энийг бид нар дахиж хийгээд хэрэг алгах тийм үү? Аль болохоор давтахгүйгээр илүү их тийм одоо эрх мэдэл албан тушаал нэр төр гих биш энэ бүх хүмүүсийг бодлогыг хэрэгжүүлэхэд тусалдаг, хойноос нь хөөцөлддөг, гүйдэг тийм менежментийн баг хэлбэртэй ажиллавал яасан бэ гэсэн тийм санаа. За дээр нь тэр хожмын үеийн гигантнүүд гэдэг сүм Монголд байгаа. Тэднийхэн 77-гийн чуулган гэдэг нэг тим юм хийдэг юм байлээ. Ер нь дэлхийд яар. Тэр Христэд итгэгч хүмүүсийн ч юм уу бодлого тодорхойлдог хүмүүс голлох номлогчд нэг тийм 77 хүн цуглаад жилдээ нэг юм уу 2 удаа чуулаад тэр хожмын үеийн гигантнүүдийн сүм гэдгийн тэр системийг яаж ажилуулах уу, бодлого нь юу байх уу, жилдээ ямар ажил арга хэмжээ хэрэгжүүлэх үү гэдэг талаар тодорхой шийдвэр гардаг. Тэр дэхтэй албан ёсны бүтэц биш зүгээр л одоо тийм одоо хүлээн зөвшөөрөгдсөн манай ахмадууд гэдэг шиг тийм хүмүүс нь байгаа байхгүй. Тэгээ тэр ахмадуудаас гарсан зөвлөм саналыг тухайн жилдээ бол тэр дэлхий дээр байгаа одоо бараг 10,000 орчим тэр сүмүүд тэр бодлогод зангидагдаж явдаг. Тийм юмудаа гэж ойлгосон. Тэрүү шиг бидэрт бас нэг тийм 99 гэдэг тоо ямар ч ингээд таарад байгаа хөх те 99 гэдэг тоо таарад байгаа. Янз бүрийн өнцгөр тайлбарлаж болж байгаа. Тэрүү шиг өнөө цагийн тийм 99-ийн чуулган гэдэг юм бий болох юмсан гэсэн тийм мөрөөдөл байна. Одоо манай хингуа шиг одоо балжинамгаа шиг энэ баян далайгаа шиг ч гэдэг юм уу бадарчгаа шиг одоо ийм ахмадууд манай наран гэрэлгаа шиг ч юм уу одоо тэр галариадгаа шиг тийм эрдэмтэд энэ хүмүүс маань заавал нэг байгууллагын гишүүн гэж хатуу хайрцагт хадагдахгүйгээр жилдээ 1-2 удаа ч юм уу 1 удаа ч юм уу хурж чуулдаг. Тэгээ нэг тийм бодлогын шин чанартай цаашаа нэг тийм алсын харааг харсан тийм зөвлөмж хэлбэрийн тийм тунхаг ч юм уу зөвлөмж ч юм уу тиймэрхүү юм гаргадаг. Тэгээ тэр системд байгаа хүмүүс ард түмэн явандаа ингээд сонгол монгол болох ч юм уу аливаа нөгөө хэд нэг юу гэх бол тэднээс ямар санаа гарах вэ гэдэг ингээд нэг хардаг нэг тим юм байгаасаа гэсэн тийм бодол байна. Тэгвэл магадгүй хамгийн том шийдвэрийг их хурл биш тэр ухаантай, тэр эрдэмтэй, тэр мэрэгэн хүмүүс нь гаргадаг. Санал зөвлөмжийг хэлдэг, санаагаа хэлдэг тийм тогтолцоо бий болгохоос гэсэн тийм мөрөөдөл байна. Тэгээ энэ дээр бол одоо магадгүй одоо та бүхэнд бид нар энэ мөрөөдөлтөө хүрэхийн төлөө чадлын хэрээр ажиллана. Одоо энэ ахмадуудтайгаа эрдэмтэн мэрэгдүүдтэйгээ чадлын хэрээр зөвлөлдөн, уулзаж очирно, өнөө зовлон жаргалаа ярилцсан. Тэгээд энэ ойрын 1 жилийн хугацаанд энэ 99-ийн чуулган гэдэг юмыг одоо үүсгэн байгуулах, бий болгох тийм ажилдаг механизм болгож би хувиргах тийм боловцоо юу байна гэдэг дээр ажиллана. Энэ дээр бол өстой нөгөө нам эвсэл манай холбоо танай холбоо гэдэг бүх тэр амбицыг хавиулах санаа байна. Бүх амбицыг хавиулна. Энэ дээр бол нэг тийм оршуугаа хамгаалах магадгүй нөгөө үнэт зүйл тэр одоо юу гэдэг те бидний тэр зарчим тунхаг тэрийг л атуу ихтгэл үнэмшил болгож явдаг тийм систем бий болоосаа гэж бодож байна. За дараа нь юуны Тэнгэр үзүүлэлтнүүдийн нэгдсэн холбооны эрх барих дээд байгууллага гэдэг нэг төрийн бас байгууллагын дүрмийг бол та нар бүгдөө мэдэн дээ. Бодлогын зөвлөлдөх танхим гэдэг тийм танхимын хэлбэрээр явуулъя. Энэ клуб хэлбэрээр явуулъя. Хатуу нам шиг гишүүнчлээ ч юм уу төрийн бас байгууллага шиг гишүүнчилчаад дараа нөгөө гишүүндээ янз бүрийн одоо юу гэдгийг асуудал ингээд ачаад татар янз бүрийн өмгөд өөрүүлээд эсвэл тийм байдаг тэр юмнаас жоохон тийм системийг татгалзъя. Магадгүй энэ бодлогын зөвлөлдөх танхимд энэ тэнгэр үзлийн чиглэлээр байдаг юм уу? Магадгүй шаардлага гарвал одоо энэ сүм хийд шашнуудын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг байгууллагуудын тэргүүнүүд нь суудалтай тийм үү? Тэгээ нэгэнт энд бид нар монголчууд гэж байгаа нэгэнт энэ Монгол улсын газар нутаг дээр байгаа монголчуудын төлөө Монгол улсад үйл ажиллагаа хийж байгаа байгууллагад ганцхан үнэтэй зүйл байх ёстой. Тэр нь Монгол хүн, Монгол улсын тусгаар тогтнол гэдэг ганцхан үнэтэй зүйл байх ёстой. Энэ үнэтэй зүйлийн төлөө ямар бодлого авч хэрэгжүүлүүлэх вэ? Яавал зохилтой гэдэг талаар одоо магадгүй тэр нөгөө менежментийн багийнхаа ажил үүргийг дүгнэдэг, сольдог, халдаг, одоо шинчилдэг, сайжруулдаг тийм систем хийх боломж болцоо юу гэсэн. Тийм санаа. Тийм учраас магадгүй энд сууж байгаа та бүхэн хүмүүсээс энэ манай бодлогын зөвлөлдөх танхим гэдэгт
нэрээ дэвшүүлээч гэж хүсэж байгаа. Нэрээ дэвшүүлээч явцын дунд. Та бүхнийг тийм байна, зан ааш нь өгшин тарган туранхай үзэл бодол тийм гэж ямар нэгэн байдлаар одоо ялгуурлан гадуурхах тийм үзэл санаа тийм байх ёсгүй. Царай зүс муутай ач гэдэг юм ингээд манай ч одоо бүх юм дээр нэг тийм ялгуурлал гараад идэг болчлаа шүү дээ. Тийм юм байхгүй. Ганцхан тэр чин сэтгэл зүрх өр сэтгэл нь ямар хөө байна гэдгийг харъя гэсэн тийм сэтгэлтэй юм байгуулагч. Ерөнхийдөө манай Тэнгэр үзүүлэлтний нэгдсэн холбооны одоо юу гэдэг нь те нэгдсэн холбооноос яах чинь төрийн бус байгууллага байгуулагдж байгаа юм бэ? Энэ одоо олон мянган байгууллага дээр нэмж цаашдаа юу хийх гээд ингээд та бүхнийг ураад өнөөдөр ингээд хурж ирсэн бэ гэдэг талаар тавчгаан танилцуулахад бол энд байна. Энд бол магадгүй одоо тэр малчтаасаа оруулах хүсэл эрмэлзэл байгаа залуучуудаасаа, эмэгтэйчүүдээсээ, хүүхдүүдээсээ ч гэдэг юм уу те магадгүй төлөөлүүдээсээ ингээд оруулах боломж бололцоо байна. Бүх нийгмийн давхаргаас бүх одоо юу гэдэг нь те ашиг сонирхлын бүлэглүүдийг сонсох одоо тэр хүмүүсийн итгэл үнэмшил одоо ашиг сонирхлыг төлөөлөх боломж болцоо юу гэдэг тал дээр ажиллаа гэж бодож байгаа. Тэгээ энэ яасан бэ гэхээр энэ үнийг цоо шинэн бодож олоогүй, цоо шинэн огт биш. Одоо Монголын төр сэргэн мандаж үе болгондоо яг иймэрхүү менежментийн системийг хэрэгэлсэн байна л гэдэг. Тэр менежментийн системийг уг нь бид нар төрдөө хэрэгжилж чадвал бүр сайн явна. Гэхдээ төр маань одоохондоо боломжгүй байгаа учраас эхлээд нэг жижигхэн төрийн бус байгууллагад туршаад үзье, ажилуулад үзье. Хэрвээ энэ ажиллаад болж байгаа бол цааш нь энэ үйл ажиллагааг түгээн дэлгэрүүлэх өшөө өөр том түвшинд аваачих бол гар алга уруулахын төдий хийж чаднаа гэж бодож байгаа. Яг гэвэл ийм хүчтэй чадaltaй улсууд хэрвээ бид нар нэгдэж чадах юм бол. Тэгээ саяын систем яаж ажилласан бэ гэдэгтэр 38 сая квадрат километр орчим газар нутаг гэж одоо Солонгосын хогоос Каспийн тэнгис хүртлийн том газар нутаг дээр 200 орчим жил оршин тогтнож 120-с 400 орчим сая хүнийг энэ систем удирдах гэсэн. Энд бол лалын шашинтнууд байсан, буддийн шашинтнууд байсан, христийн шашинтнууд байсан, хятадын бомбын шашинтнууд байсан. Бүх шашнуудыг энэ үзэл санаа эрх тэгштэй нэг тийм сэтгэл тэнүүн байх боломж бололцоо бий болгож өгсөн байхгүй. Тийм учраас өнөөдрийн манай нийгмийн хуваагдал явах төр ингээд энэ шашнуудаас итгэл үнэмшлүүдээс болоод асар том хуваагдлууд яваад байгаа. Энэ хуваагдлыг гитлэн гарах боломж нь манай өвөг дээдсэн бий болгосон бүтээсэн энэ үйл ажиллагааны систем юм уу да гэж бодож байна. Өнөөдөр магадгүй бид нар энэ орон зайгаа харах юм бол энэ орон зай дээр дахиад 800-аас тэрбум 200 сая хүний эрх ашиг тийм геополитикийн нөлөөллийн цөмдөр бид нар сууж байгаа байхгүй. Хэрвээ бид нар том харж чадах юм бол дэлхийн түвшинд харж чадах юм бол энэ нэг тийм жалгад давноосоо гарч харж чадах юм бол биднийг харах сонсох дахиад 800-аас тэрбум 200 сая хүний одоо алсын хараа итгэл үнэмшлийнх нь гал цог энд байгаа гэж би итгэж байгаа. Өөр Монголд нэг удаа явж исэн чинь тэнд гисэн. Та нар яг хөө жаргаж байгаа улсууд даанч та нар гөөм арчааг байна гэсэн тийм залуучууд хэлж байгаа байхгүй юу? Яагаад вэ гэдгсэн чинь хүний төрийн дор өөрийнхөө төрсөн газар нутаг дээр хүний төрийн дор өглөө болохын сэрхийн зовлон та нар ерөөсөө мэдэхгүй гэсэн тийм утгатай юм хэлсэн. Тэр надад маш их бодогдуулсан. Монголд байгаа бид нар яагаад ийм өчүүхэн, ийм амбицтай, ийм өчүүхэн байгаа юм бол да энэс нэг гатлан гарах боломж бололцоо ер нь юу байдаг юм бол да тэрүүнийг л эрэлхийлээ, тэрүүнийг заавал хийх ёстой гэсэн тийм итгэл үнэмшил эндээс төрсөн юм. Тэрбум 200 сая хүн мөн дор хаяж 800 сая бүр хамгийн багаар бодоход одоо өөрийгөө Монгол гэж боддог 20 сая хүн гэдэг бол бид нар хангалттай том зах зээл, хангалттай том боломж байгаа гэсэн үг шүү дээ, тийм үү? Магадгүй бид нар явж чадах юм бол Аз, Европын аль ч улс оронд орчход арабын шейхүүд ирж байгаа юм шиг одоо юу гэдэг те хэвс дэвсээд угтах тийм ахан дус бид нар дэлхийд яар байгаа. Бид нар дэлхийд яар. Тэр хүмүүсийнхаа өмнөөс бид нар ачаа үүрэх ёстой болж хуурж байгаа одоо бид. Тэр хүмүүсийнхаа өмнөөс одоо бид нар одоо юу гэдэг сэтгэл зовох ёстой болж хуурж байгаа. Ганцхан би биш. Бид бүхний төлөө гэсэн тийм сэтгэлгээ байх ёстой болоо гэж бодож байна. За Бацуургоод баярлалаа. Та наашаас уу? Тавхуу докторта баярлалаа. За та наашаас уу? Тэгээ бидний үгдээсийн хийсэн ажил байгуулсан гоёо бодож исэн бодолд бол ямар ч тийм шашин шүтлэг итгэл үнэмшлийг хүнийг хар цагаан ям зүрээр нь ялгуурлан гадуурхах үзэл огт байгаагүй. Та бүхэн анзаарсан бол Джек Уотербордгийн сүүлийн бичсэн тэр Алтан дээд үнний идрэлт гэдэг номон дээр бол Америкийн эцгүүд Америкийн эрхчлөөний тунхаг Америкийн үндсэн хуулийг бичгийн тулд Чингис хаанаас санаа авсан тэр баримтууд бол одоо асар их байна. Америкийг бүтээх үзэл санааг Чингис хаанаас олж авсан гэсэн тийм одоо баримтуудыг гаргаж тавилаа шүү дээ, тийм үү? Баримтуудыг гаргаж тавилаа.
бид нар хийж чадахгүй байгаа ч гэсэн бидний итгэл үнэмшил дэлхийд даяар явж маш олон том эзэнт гүрнүүдийг маш том одоо хүчрхэг дэлхийн хэмжээний улс гүрнүүдийг бид нар үүсгэн байгуулахад ямар нэгэн хэмжээгээр бидний оюун ухаан бидний одоо юу гэдэг те идея санаанууд орцсон байгаа учраас бид нар одоо юу гэдэг те нэг тийм залуучуудын хэлдэг нэг жоохон баавартай байх юмсан гэж ярьдаг те. Жоохон баавартай байх юмсан гэдэг. Одоо бид нар газар нутаг дээр жоохон баавартай оюун санааны хувьд, итгэл үнэмшлийн хувьд, нэг нэгэндээ хандж байгаа хандлагын хувьд жоохон тийм баавартай баймар санагдаад байна. Жоохон баавартай баймар. Өнөөдрийн манай нийгмийн хагарал бутрал ийм төвшөнд байгаа. Улс төрийн нам гэхэд өнөөдөр 32 улс төрийн нам байна. Одоо дахиад 4 улс төрийн нам бүртгүүлэх шатандаа хөөцөлтөд явж байгаа. 4 улс төрийн нам. Төрийн бус байгууллага маань одоо та бүхний карманд бүгдөөрэнд баягууд 1 2 төрийн бус байгууллагын тамга байгаа. 18325 төрийн бус байгууллага одоогийн байдлаар улсын бүртгэлд бүртгэгдсэн байна. 10 шашны байгууллага одоо юу гэдэг бүх шашны сүм хийдүүд аль биесээр иргэдийн хуралдаа бүртгэгдсэн улсын бүртгэлд бүртгэгдсэн шашны байгууллагууд нь 1200 гаруй явцсан байна. 1200 гаруй явцсан. 91 ихтэй сургуульд 160 мянган оюутан сурж байна. 48 мянга руу одоо зүгээр эрдэмтэн доктор магистраас дээш цолтой эрдэмтэн докторуудыг харахад 48 мянга гаруй эрдэмтэн доктор магистр судлаач гэсэн тийм хүмүүс ажиллаж байна. 48 мянган хүн. Яг тэрүүнтэй зэрэгэлдээ адилхан 20 мянган пастор лам одоо бүх шашны 20 мянга орчим улаач бөө тэнгэртэй хүмүүс байна гэж. 20 мянга орчим 20 мянга гаруй ч юм уу. Ийм байна. Ингээд үзэх юм бол хараа. Насан турш 4 тутмын нэг нь намын гишүүн. Насан турш 4 тутмын нэг нь намын гишүүн. 115 хүн тутам нэг нь төрийн бус байгуулалт тариалагддаг. Төрийн бус байгуулалт тариалагддаг. 20 мянган хүн тутам нэг дээд сургуультай. 20 мянган хүн тутам. 200 иргэн тутам нэг сүм юм уу? Нэг бөө. 2 мянган иргэн тутам нэг сүм юм уу? Нэг бөө ногдож байгаа. 2 мянган иргэн тутам. За 45 хүн тутмын нэг нь одоо юу гэдэг те? Магистр, доктор гэд ямар нэгэн тийм эрдмийн зэрэг цолтой. Ямар нэгэн тийм одоо юу гэдэг те? Идеал шашин болон тэнгэр байдаг юм уу? Ямар нэгэн юм шүтдэг. Ямар нэгэн юмны итгэл үнэмшилтэй болцсон юм болцсон. Тэгээ одоо бүгдөө бид нар том болцгаасан. Бүгдөө бид нар одоо юу гэдэг те? Цаана бурхантай, цаана тэнгэртэй ч юм уу, цаана багштай, цаана доктор болцсон. Тэр нөөрөө нэг үндэсний эрх ашиг гэдэг юмыг энэний донд ингээд хөлийн уланд нь гიშгдээ тайцсан тийм зүйл болоод. Үнэхээр олон одоо 20 мянган хүн тутам нэг дээд сургууль байгаа бол тэр 20 мянган хүнийг гэгэрүүлэх, сэхэрүүлэх шиг ажил энийг зохион байгуулж чадвал ямар амарх юм бэ, тийм үү? 2 мянган иргэн тутамд нэг сүм одоо нэг бөөгийн гал ногдож байгаа юм бол тэр 2 мянган хүний тархийг угаахад, тийм үү? Эсвэл гэгэрүүл төтлөхөд тэр аминчхан үзлийг болиулахад ямар амархан байж болох вэ гэдэг асуудал, тийм? 45 хүн тутамд нэг нь ямар нэгэн тийм зэрэг цолтой доктор, профессор одоо гэдэг эрдэмтэн, судлаач, гигантын юм бол яагаад энэ 2 сая ард түмнээ 3 сая ард түмнээ араасаа дагуулад гэгэрүүлээд сэтгэлгээг нь өөрчлөөд амьдрал ахуйг нь өөрчлөөд ингээд аваад явчих болохгүй байгаа юм байл гэдэг асуудал бидний өмнө байна. Энийг хүн болгон өөрөөсөө асуугаасаа гэж бодож байгаа. Хүн болгон өөрөөсөө асуугаасаа. Яагаад болохгүй байгаа юм бэ нэг? Энийг л давж чадвал үнэхээр одоо түрүүн бид нар хэлсэнтэй 45 хүн тутам нэг нь дэлхийн аврагтай 45 хүн тутамдаа нэг дэлхийн аврагтай улс үндэстэн энэ дэлхий дээр дахиад өөр байхгүй байна. Монголчуудаас өөр байхгүй. Ийм генийн чадамжийг харамсалтай нөгөө чадамж нь өөрөө сарлгаж бутаргаад байгаа юм биш байгаа даа гэсэн тийм санаа төрж байгаа. Тийм санаа төрж. Чадамж нь. За энэ сэрэг мандлын үзэл санаа гэж нэрлсэн тэнгэр үзлийг хэн ойлгож болох вэ гэдэг талаар зүгээр жоохон статистик хийж үзсэн. Өнөөдөр манай ардын нам, ардсан нам, Монгол ардын хусгалт намын гишүүдийн тоо нийлээд нэг 500 мянга орчим байдаг. Монгол ардын нам нь бол 220 мянган гишүүнтэй, ардчилсан нам бол нэг 180 мянга орчим гишүүнтэй, Монгол ардын нам бол нэг 80 орчим мянга гишүүнтэй, бусад жижиг намууд нийлэхдээ нэг тийм 500 мянган хүний карманд ямар ч байсан ямар нэгэн намын батлах байгаа. Ямар нэгэн намын батлах байгаа. Тэрүүндээ зүгээр жоохон хэр тууштай байгаа гэдэг бол мэдэхгүй. Манай нэг баруун төгссөн залуучууд байна. Одоо либералист үзэл санаагаар асар их цэнэглэгдсэн, Америкт төгссөн, Хятадд төгссөн, баруун төгссөн. Тэр залуучуудыг буруутгах биш. Тэр залуучуудын хажууд одоо үндэсний уламжлал, тэнгэр үзэл, малчин, нүүдлийн соёл иргэншил гэдэг ихтэй тэд ингээд тийм галзуу хүн харж байгаа юм шиг хараад наадах чи аль эзэнэ өнгөрцөн шүү дээ. Наадгаа хайж дээ. Орчин үе бол одоо юу гэсэн те хиймэл оюун ухаан, ухаалаг технологи тийм болсон. Наад үлдэрсэн балаасан юмтай битээ зууралдаач гэдэг ингээд үздэг тийм 300 мянга орчим хүн байсан. 300 мянга. Энэ нөгөө бид нар гадаадд хүүхдээ сургуул болно гэж нөгөө бидний итгэл үнэмшил тээж байгаа үр дүн нь ингэж ирж байгаа.
Энэ жилийн ерөнхий боловсролын сургууль төгссөн 30 орчим мянган хүүхдүүдээс судалгаа аваад үзсэн чинь 80 гаруй хувь мөрөөдөл нь юу вэ гэсэн чинь 80 гаруй хувь гадаадд сурах гэсэн тийм мөрөөдөлтэй. 80 гаруй хувь. Тэр энэ цаашаа магадгүй хамгийн их тийм тэлж магадгүй давхар болчиход байгаа. Энэ магадгүй бүр тэр намын гişүүдээсээ ч илүү болж гинтэй болж. Тэгвэл бид нар алтан дахиад Монгол гэж дахиад яриад огт хэрэггүй байхгүй. Огт хэрэггүй байхгүй болоо гэж бодож. За төрийн албаа агшид бизнесмэнүүд залуучууд ашиг хонжоо хаагсдаг одоо ингээд дандаа нэг мөнгө хөөцөлдөж идэг хүмүүс гэх юм да. Эрх ашиг хөөцөлдөж идэг. Мөнгөтэй л бол одоо мөнгөл байж бол яах вэ гэдэг ингээд цүнх барьдаг мардаг гэдэг ингээд янз бүрээр нь хэлдэг тийм залуучууд байгаа. Үзэл санаа авахгүй ашиг л байвал болоо ингээд зах зээлийн нэг өнөөдөр капиталист нийгэм ашигын төлөөх нийгэм гэдэг ашиг гэдээ явдаг нэг тийм 300 мянга орчим хүнтэй. А энэ хүмүүс хамгийн харамсалтай нь хамгийн их бөөдөр очдог, хамгийн их лам дээр очдог, хамгийн их лам дээр очдог хүмүүс. Нам дээр очдог тийм үү? Тэгвэл эдгээр биднийг бацж байгаа хөөх. Эдний хүсэл зорилгод бид нар нийцж амьдарч байгаа. Эдгээр юмыг осгоо самбаатай маш овжноор мэдэрч бүх байгаа боломжуудыг ашиглаад байдаг. Тэгвэл үнэт зүйл байдгүй. Эдний ганц удирддаг юм мөнгө гэдэг зүйл удирдуулдаг. Хүлээж авахгүй байх давхарг нь ингээд бодох тэр 8-900 мянга сая орчим хүн байна. Сая орчим хүн байгаа болоо гэж бодож. Нөгөө талд нь ойлгож дэмжих магадaltaй хүмүүс байна. Нийтдээ бол нэг тийм ахмадууд, манай ахмадууд бол одоо бас арай нэг үе бол өөр болж байгаа тий. Шал өөр болох бас нэг уламжлал өөр хүүхэд маань юу болчих вэ, яах вэ, ийхүү гэд намайг хөдөө явж хахад ахмадуудыг сургадаг сургууль гэж байдгүй юм бах та. Одоо бид нар ерөөсө хүүхдүүдэд юм хэлж чадхаа байлаа. Нэг тийм гэдэг тэд нар ингээд маш идэвхтэй эрэл хайгуулъя гэд хэлсэн байна. Эрэл хайгуул. Ялангуяа уламжлал энэ соёл, заншил, зан үйл, ёс заншил энэ уламжлалт философийн тухай тэд нар сурахынсан, мэдхийнсэн, ойлгохынсан гэсэн тийм хүсэл эрмэлзэл асар их байгаа харагдаж байна манай ахмадууд. За манай иргэний нийгмийнхэн одоо бид нар төрийн бас байгууллагууд иргэний нийгмийнхэн те. Эдгээр бол одоо ингээд ерөнхийдөө нэг сэрцэн чаваас жоохон менежмент муутай, жоохон мөнгө муутай. Дэмэл чагсаал цуглаан, Facebook, Twitter бүгдөө хашгираад байдаг. Тэгтээ явах бас тэ хоосон биш. Тийм хүмүүс байна. За үндэснээ үзэлтэнгүүд малчид гадаадд олон жил болсон монголчууд их нутгаа сансан монголчууд энийг ингээд ярих дээр ингээд шууд хүлээж авч байна. Шууд хүлээж. Бас нэг 300 мянга орчим байна. За одоо захын хүнтэй уулзаад ярих дээр улс төрийн намууд хэрэггүй болсон. Одоо нам бүтгэхээ болсон гэж ярьж байгаа хүмүүс асарх байгаа. Та нартай ч зөндөө таарлаж байгаа болов. Тэгэд өөр юм эрэл хайгуул хийгээд эхэлж байгаа. Өөр юм эрэл хайгуул. Тэр өөр юм эрэл хайгуул хийгээд эхэлж байгаагийн баталгааг та бүхэн сая нөгөө энэтгээс нэг бяцлаглалын гигант ирлээ шүү дээ, тэ? Тэгэхэд Сүхбаатарын талбай дүүрж ин тийм үү? Тэр хүмүүсийг буруутгах ямар ч арга алга, ямар ч арга. Бид нар харин оронд нь тэр хүмүүсийн оюун санааны өсгөлөнг, оюун санааны эрэлт хэрэгцээг хангаж чадах тийм юм бид нар өгч чадахгүй байна л гэсэн. Өөрийн гэсэн гигантнүүдтэй, өөрийн гэсэн одоо оюун санааны лидерүүдийг тоодгүй, авж явдгүй, хүндэлдэггүй, хайрладгүй, тэрмүүгээ шийдчихдгээс холбоотой болоод магадгүй тэр нь өөрөө юу гэдэг нь асар их мөнгө, асар их бизнес, асар их одоо бидний нөгөө зүтгэж хөдөлмөрлөж олж байгаа мөнгө маань гадагшаа урсах, сүсэг бишрлэр дамжаад гадагшаа урсах тийм хэрэгслэл бодоод алж байгаа. Бидний л муугих гэж бодож байна. Бидний муугих. Бидний талдаа уучраа олохгүй байгаах болов гэж бодож байна. Орчин үеийн менежментэд нэг юм шин томьёолол гарсан энэ Солонгос эрдэмтнээс нь л дээ. Одоо хэрвээ аливаа байгууллага, аливаа систем үйл ажиллагаагаа тэлье гэж бодож байгаа юм бол тэр зах зээлээ хар гэдэг. Зах зээлээ хар. Зах зээлээ хараад тэр зах зээл бол улаан тэнгис, цэнхэр тэнгис гэж хоёр тэнгист хуваагддаг. Улаан тэнгист бүхэн арзганж ийдэг, бүх бизнесүүд арзганж ийдэг. Тэд нар бол зах зээлээ тэлхийн төлөө одоо үгдэнтэй ямар нэгэн хэрэглэгч олохын төлөө, бараа бүтээгдэхүүнээ хөдөлгөхийн төлөө, өөрийгөө сурталчлахын төлөө улаан тэнгис тэд нар бүгдөө арзганж ийдэг. Тэр улаан тэнгис та нар амьдрж болохгүй гэд яг хэлээд байгаа байхгүй юу? Тэр цэнхэр тэнгис гэдэг юм руу нь яв. Тэнд хэнч байхгүй эрх чөлөөтэй гэдэг. Цэнхэр тэнгист орсон бизнес жишээлбэл юу аахгүй юу? Одоо бид нар бичгийн машинтай байх үед компьютер гаргаж ирсэн нь цэнхэр тэнгис болсон. Телефон харилцаураар ярьж явах үед гар утас гаргаж ирсэн нь цэнхэр тэнгис байхгүй юу? Тийм хинээч бодоогүй, хинээч сэтгэгээгүй. Тэгтээ тийм нуугдмал эрэлт хэрэгцээтэй байгаа газар олж чадвал тэр олж чадсан тэр байгууллага, тэр систем бол хүсэн ч хүсээгүй амжилтанд хүрнэ гэсэн тийм л томьёол. Одоо л манад байгаа улаан тэнгис дээр одоо ихтэй ялангуяа сонгуульд өгч байгаа. Дээр нэмэд энэ олон шашны урсгалууд, энэ олон одоо үзэл санаануудын мөргөлдөөн бидэрт энэ одоо 3 сая хүнийг эзлэнэ гэд бүгдөө дайрч байгаа. Шал өөр талыг харж чадах юм бол магадгүй бид нар тэр Монголын түүх, уламжлал, соёл, заншил тэр тэнгэр үзэл гэдэг санаа руугаа харж чадах юм бол тэр цэнхэр тэнгист нийт хүн амын 55 орчим хувь байна. Бид нар зах зээл хангалттай байна.
Даанч бид нар ажиллаж чадахгүй байна. Даанч далайцтай нэгдэж хөдөлж чадахгүй байгаа юм биш байгаа гэсэн тийм бодлого. Тийм учраас хэдүүлээд цэнхэр тэнгисээ онлоод өнөөдрийн болохгүй бүтэхгүй энэ яач юу чиг бүр хаяад бүр нэг тийм тасалгаанд нэг цэвэр агаар оруулахтай нэг хүн нэг тийм явах гэдэг штэ тий. Тэр шиг тийм оюун санааг тэртээдэргүй бидний өгд эцэд байгаа та нарт байгаа тэр оюун санааг сайхан тийм үзэл санаа, философи, унших зүйл, харах зүйл, сонсох зүйл болгоод ингээд өгчдөг бол ард түмэн зүгээр л нэг өдрийн дотор өнөөдрийн итгэл үнэмшил нь өөрчлөгдөх тийм боломж болцоо байгаа юм шиг надад санагдаж байна. Та бүхний маш олонхонтой би уулзч ярилцчихсан. Бүгдөө энэ тухай ярьдаг юм байлээ. Даанч тийм байдаг. Гэхдээ даанч чаддгүй болдгоо гэдэг нэг тийм даанч гэдэг нэг тийм юм яриад даанч манайхан нэгддэггүй гэдэг нэг тийм юм ард нь ярьцдаг тийм байгаа даа. Тэгээ бидэрт ямар боломж байна гэж харсан. Бидэрт ямар боломж байна. Одоо энэ манай төр засгаас өндөр одон медаль авсан гавьяатууд хамгийн Монголын нэр хүндтэй хүмүүс, оюуны лидерүүд гэж энэ хүмүүсийг одоо интернетээс зургийг хайж агаад хайхтал одоо энэ хүмүүс ингэ байж байгаа. Төр нь одон медаль өгсөн, ард түмэн хайрлж хүндэлсэн, хүлээн зөвшөөрсөн. Тэгээ бүгдөө явж байгаад яг хамгийн сүүлдээ бол бүгдөө тэнгэр үзэлтэй болж байгаа юм шиг тийм сэтгэл надад төрдөг. Өөр юм ярьжсанаа явцсан насан нэлээ ахин ирээр бүгдөө тэнгэр үзэлтэй болоод байгаа юм байна гэсэн тийм сэтгэл надад төрдөг. Тэгэхээр бидэрт ийм том одоо юу байна? Ард тал гэх юм уу да тий? Ард тал. Ийм том пэс гэх юм уу да нүүр царай болохоор тийм нүүр царай байгаа хөөе. Ийм том. Энэ хүмүүстэй маш их тийм хүндэтгэлтэй хандаад сонсоод зохиол бүтээлийн улам олшруулад бүгдөө уншдаг тэр системийг бий болгож ингээд хөдөлгөж чадвал энийг судлаагүй ч гэдэг юм уу те гаргаж ирж нээж чадаагүй юм бол баг манай өвгдөөс манай ахмадууд манай эрдэмтэн судлаачдад баг л алгах шиг байна. Давууд орчтой сүүлд ярьсан өгшин тэнгэрийн тухай шүлэг бичдэг би тэнгэрлэг найрагч гэдгээ одоо шүүдээ чи мэдж байгаа үстэй гэж тийм ярьж байгаа. Тэгэхээр энэ боломж бас байх шиг байна гэж бодож байна. Дараа нь түрүү хэлсэн 20 мянган орчим одоо юу гэдэг нь те улаач нар гэж хэлэх юм уу да. Энэ одоо юу гэдэг нь те хүссэн мэдээлэлтэйг холбоотойгтойч авч чадах мэдээллийн одоо их усүр гэж нэрлэмээр юм уу юу гэж нэрлэмээр би мэдэхгүй байна. Тэгвэл ямар ч байсан л нэг тийм бас нэг тийм номын сан шиг ч юм уу те өвгдийн тэр алтан судар 20 мянга бидэрт байна тийм үү амьдаар хажууд ингээд хинэн ч очиод ингээд асуухад дуртай юм хэлээд өгчих бололцоо тийм 20 мянган амьд судар бидний хажууд амьдраад оршин тогтноод өр хүүхдийнхаа ар ирээдүг даагаад ингээд өгт. Энэ хүмүүс хоорондоо нэгнийг ойлголцоосоо гэж бодоод байхгүй. Одоо л бид нар нэгнийгээ зарим нь тэр мүү тийм гэд ингээд нэгнийгээ нэг тийм үл оошоосон хандлага бий болго. Энийг болоосоо гэж бодож. Энийг болоосоо. Хэрвээ энийг хүчтэй ашиглаж чадах юм бол юун тэр одоо ардын намын 200 мянган гишүүн тийм үү? Юун гишүүн? Цаана итгэл үнэмшил тэр сүсэг бишрлээр нь дамжуулж хүмүүсийн тархинд хүрж байгаа хүмүүс чинь бол үгийг нь бол маш хүчтэй сонсох зүйл шүү дээ тийм үү? Маш хүчтэй сонсох болцоо. Ийм хүч байна гэж бодож байна. Ийм хүч байна. Энэ хүчээ харин хэдүүлээ яаж зохион байгуулалтанд оруулж яаж нэг тийм хүмүүс сонсдог, хүмүүс үздэг, хардаг тийм арга ажиллагаа болгож болох вэ гэдэг дээр та бүхэн энэ зөвлөгөөн дээр энэ хэлэлцүүлэг дээр одоо онлоо уралдуулаарай гэж хүсэж байна. Тэгээ өнөөдрийн одоо зөвлөдөх уулзалт энэ уулзалтан дээр юу ярих вэ гэдэг дээр хэдүүлээ зөвхөн Монголоос сэргэн мандуулахын тулд юу хийх юм бэ? Гарц гаргалгаа гэсэн тийм ажил хэрэгч зүйлүүдийн тухай л ярив. Түүнээс эхлээд нэг тэнгэр үзлийн тухай гэд эрдэмтэн судлаачдаараа илтгэл тавиулъя барь гэд ингээд ярьжсэн чинь манай нэг ахмадуудаас хэлсэн. За тэнд байгаа хүмүүс ч бол дийлэнх нь энэ талаар ойлголттой байгаа тий. Айгууд бол би нэг мэрэгтэр нөгөөтгөн сэтгэл нь таардгүй. Наадах чинь биш тэр нь тийм байх хэвээр энэ юм байх хэвээр гэд ингээд яриад бол энэ уулзалт биш болно. Тийм учраас тэнгэр нь тийм байдаг, газар нь тийм байдаг, бурхан нь тийм байдаг гэж энэ тухай огт ярихгүй. Тийм үү? Ярихгүй харин яаж цаашаа урагшаа явах уу гэдэг талаарх ажил хэрэг саналуудыг сонсомоор байна гэж. Дараа нь зан үйлийн шин чанартай юм ярихгүй. Та нар бүгдөө одоо юу гэдэг нь те. Би сүүлийн 2-3 сарын хугацаанд одоо боонортой бас нэлээд уулзаж учирт яаж байна. Зан үйлийн тухай ярихдаар бүгдөө зөрчилдөөд тэдний тийм эднийх юм тэр нь болдгоо энэ нь болдгоо гэсэн тийм бат учраас энэ зан үйлийн тухай шин чанартай юм огт ярихгүй. Хэрвээ тэгэх юм бол энэ өөр тишээ хадуураад яваад өгнө. За дараа нь би үзлийг ярихгүй гэж байна тийм үү? Би тэгсэн, би ингэсэн гэдгээ болоод бидэрт юу хэрэгтэй юм бэ? Ямар юм ачаал бүгдэлтэй юм бэ гэдэг талаар илүү яриул
Яриул яасан бэ гэсэн тийм санааг дэвшүүлж байна. Ингээд бас хүрэлцэн ирсэн та бүхэнд баярлалаа. Анхаарал тавьсанд баярлалаа.